Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, Улсын бүртгэлийн ерөнхий газар. Иргэн та өөрийн байнга оршин суугаа газрын хаягийн бүртгэлийн мэдээллээ дараах байдлаар шалгана уу. Та улсын бүртгэлийн байгууллагын чек цэг, бүртгэл цэг, gov цэг хэмээн холбоосоор нэвтэрч орно уу. Та өөрийн регистрийн дугаарыг оруулах бөгөөд сонгох хэсэгт өөрийн оршин суугаа газрын хаягийн мэдээллээ буюу аймаг, нийслэл, сум, дүүрэг, баг хороогоо сонгож шалгах товчийг дарна уу. Үүний дараа иргэний улсын бүртгэлийн мэдээллийн сан дахь өөрийн болон өөрийн байнга оршин суугаа газрын хаягийн бүртгэл бүртгэгдсэн иргэдийн мэдээлэл гарч ирнэ. Таны мэдээлэл зөв бол мэдээлэл зөв товчийг дарж, харин зөрүүтэй бол мэдээлэл зөрүүтэй товчийг дарна уу. Та өөрийн холбогдох утасны дугаар болон мэдээлэл зөрүүтэй тухай тайлбараа бичин илгээнэ үү. Бид таны мэдээллийг шалгаад таны оруулсан утасны дугаараар холбогдох болно.